Sorry guys, би сайн зогсоогоо ичлээ санаандгүй. Энэ ингээ part 2 шүү. Ингээ нүүр будалт нь ингэн тэгт дахиад нэг зүүчихье. Тэгтэмдэх байгаа. Модель шүү энэ одоо. Үш нэшээ. Мэдэн дугаар ийм болно. Одоо хувцас өмсчихэд уулзъя. За guys, ийм болсон. Юбка аваад юбка өмсчих чинь. Guys, ингээд цүнх үрсэн хөлөө ана барьж заяа. Ингээд дүүпл өмссөн ийм өсгийтэй дүүпл. Дараагийн хувцаараа уулзъя. Тагт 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 тагт. Энэ хөлөө хагаа тагт ингээд тагт. Нөгөө Яа зогссон гэж за ингээ хөлөөрөг. Guys, дараагийн хувцаслалт. Энэ ингээ юб шүү, юб юб юб. Ингээ марчиж. Гоё юб тэгээ дараагийн хувцаслалтаар уулзъя. Баяртай. Болцоо. Оо, эхлүүлээг байсан шүү. Яа та хөлний ийм тэгснээ ийм шорттой, тэгснээ ийм цүнхтэй, тэгснээ ийм юмтай, тэгснээ ийм юмтай, тэгснээ одоо энэ дүүфлийг харах уу? Оо ингээ нөгөө хөл чинь. Тэгснээ ийм хардаа ийм гоё дүүфэлтэй ярдаа тогтлоо баяртай. Guys, буцаад эхэллээ. Дүүфэл яана гуравтаа гэлцээ. Тэгснээ бэж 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 ийм сам шүү. Ийм юмтай, тэгснээ ийм шорттой, тэгснээ ийм бутаалагтай, босоо тэгснээ ийм үстэй бос. Тэгснээ ийм дөөфөлтэй одоо баяртай манайш уулзъя.